Hi guys. За, өнөөдрийнхөө бичлэгээр би сурагчдын төрлөө хийж байна. Тэгээд бичлэгээ үзэхээс өмнө лайк болон subscribe дараарай. Тэгээд бичлэгээ үзэцгээе. I tired. Кино үзэж байгаа юм уу? I tired. Тоглоом тоглож байгаа юм уу? I tired. Хичээлээ хийж байгаа юм уу? I I I. Хөөе, чи юу хийж байгаа? Яасан бэ, багшаа? Миний мөнгө хичээл. Хичээл номоо хийгээч чи тоо. Би зураг зурж штэ. Юу зураг юм бэ? Хичээлээ. За, багшаа. Сурагчид дунд хосууд байдаг даа. Одоо тэрийг та нар үзэх болно. Хайрт нь би чамд зориулж цэцэг авчлаа. Ямар харагдаж. Энийг чамд. Баярлалаа, хайрт минь. Зүгээр дээ, хайрт минь. Би ч гэсэн чамд хайртай. Сайн уу, найзуудаа, би өнөөдөр шинээр шилжиж ирсэн шуурагч байна. Би өнөөдөр ийм хөөрхөн ангийнхандаа зориулаад ийм гоё бугуй завтаршин байгаа. Та нартай зөөлөж өгнө за. Амжамаа. Манай за. Хоёулаа ингэ сайн найз боллоо шүү за. Яа. Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Багш нь өнөөдөр бага ингээд та нарын багш болохоор ирсэн байна. За, багшийн Байгалмаа гэдэг ээ. За, өнөөдөр хэдүүлээ шууд математик руу оръё. За, гарчгаа ромтоо гэж бичээрэй. Багшийн зөв. Аа? Оо, зөв штэ. Нэгийн тав ингэж бичээшээ. За, чамайг хэн гэдэг билээ? Ингэж. Хүн ёстой хөөрхөн нэртэй охин биш штэ. Ёстой зөв бичсэн байна. За, хэдүүлээ одоо ромтоо гэдэг нь болохоор хөөж на бох мөхөө аяач. Чинь харчин яагаад байгаа уурлаад байгаа юм шиг. За, тэг хичээл номоо хийгээч. Аа. Хөөе, чи чимгүй. За. Хөөе, чимээгүй ачаа чи чи доо яасан сонин үхтэй. Сайн уу, найзаа, би ийм гоё нүртэйсэн гоё будсан байна уу? <laughs> юм. Хөө чи нам нүүрний будгаа арилгаач. Сургуулийн дотор нүүрээ будаж болохгүй. За, явж нүүрний будгаа арилгахаас ёо. Хүүхдүүдээ, би биенийгээ дээрэлхэж болохгүй шүү. За, ингээд минь энэ хүртэл үзсэнд баярлалаа. Тэгээд миний бичлэг өндөрлөлөө. Тэгээд part 3-ыг үзэхийг хүсвэл лайк болон subscribe дараарай. Баяртай.